л хүнсний дэлгүүр нийт орох гэж байна. За цамаар энэ дараа энд одоо бидний эко био үрээр тарьсан ногоонуудыг үзье. За энэ дараа био заах нь болохоор ингээд биогийн хичээтэй. Биогийн хичээтэй юм байгаа. Карам дээр нэг юм хэвчээ. Энэ юу вэ чимээ? Тэгвэл үрдээ гэж магадгүй био юм чи. За тэгээд энэ зүгээр цагаан цаас нь болохоор био биш юмнууд нь зүгээр цагаан байна. Энд лоон байна. Био биш нь болохоор нэг араас био нь болохоор юм тий. Зөөр энэ тарцуучмаар юм байна. Та нар тарцуу даагарчмаар юм. Тэгээд ногоон дээр цөмөр харъя. Био ногоо байна. Био шаярыг л харьцуулж харуулах гэж байна. Энэ төмс нь энэ ч энэ төмс тинчээ. За энэ био чинь юу вэ? Харьцуулаа харуулчих чинь юу наалгаа алга. Энэ бид нар ахтар дандаа био биш юм бэ. Био гэж тавиаггүй байна. За энэ дөвөрцөө юм. Био авшны цагаан цаасан дээр 1.25 гэж чичгсэн. За энэ био болохоор 2.22 цент гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нарын тарж байгаа энэ био ногоонууд чинь чанартай болохоор ингэ дэлгүүр био юмнууд чи үнэтэй байгаа шүү. Ингээ бас нь бол ерөөсөө био биш үү. Зүгээр энгийн юмтай. За тэгээд энэ дэлгүүр болохоор зүгээр жирийн энгийн хүнсний дэлгүүр. Тийм. Одоо энд өндөг байна. Өндөгөөс юмөр хараа да энэ био өндөг байна. Био өндөг нь болохоор 3.29 гэж байгаа ч тийм. Нормал өндөг нь болохоор 2.09. Тийм био заахан одоо эрүүл эко ямар нэгэн хүнсний химийн бодис химийн хор хийгээгүй юмнууд нь бол үнэтэй. Тэр эндээс ингээд био юмнууд харъя гэсэн чинь харагдахгүй байна. Энэ зэрийн дэлгүүр болохоор Яг шин яхурт нь аа. Харцалаа дараалсан шинэ ботхон 88. 39 цент. Энэ бол хаваа био болоо 59 цент. Тэгэл нэггүй юмнууд бол үнэтэй. Нэггүй юмнууд нь бол үнэтэй байгаа шүү. Тэгвэл та бүхэн одоо Монголд ингээд ийм нэггүй ногоонуудаа тариад тэгээд эрүүл хүнсээ экспортонд ингээд гадаад гаргах юм бол гоё юм шүү. Манайх ч гэдэг эрүүл гоё талбайтай юм шүү. Ингээд био юм тарахгүй. За за хүнсний ногоон дээр сөхөн тийм хэдэ юм байна тоо. Бусдын тэгээд юм био юм байхгүй нь энэ жирийн дэлгүүр болохоор одоо ингээд био дэлгүүрт очино. Био дэлгүүрт очихоор бүх юм нь био байгаа. Бүх юм нь эрүүл. Тийм эко. За тэр манахан юм авчичин. За тэгээ биед л өрөс хүнсээ авна. Биед л өрт очисан мөрөө. Тэхээр бичлэг хий. За төрөө хийжтэй.